Амен. За тэгээд үлэмжээ маань нэрээ яваад байсан. Үлэмжээ гараад ир. Бүгдээр үлэм цайхныг хүлээж авъя. Үлэмжээ маань сая Швейцар болон Африкаар яваад. За тэгээд охин маань үлэмжээ маань Есүсийн ханчил чуулгантай насаараа чицүү 2005 оны 1 сард бид нар гэр бүлээрээ нүүж орж ирээд Есүсийн ханчил чуулганыг анх эхлүүлж байсан. Тэгээ 2 сарын 27-нд нь үлэмжээ маань төрж илээ. Сүмтэйгээ чицүү сүм дотроо өссөн өлгий төгөөсөө одоо ингээ сүм дотроо явж байгаа аав ээжтэйгээ хамт ингээл одоо ингээд сүмтэйгээ хамт 26 нас хүрчлээ дээ. Өө биш ээ юу лээ 21 нас хүрчлээ. 21 нас хүрчлээ. За сон сайхан юутай бас Африк руу явахдаа мэдээж тэнд эрсдэл байдаг те малари тус одоо тусчихгүй гэж вакцин хийлгээ явсан малари тусчих байгаа байхгүй. Тийм. Тэгээд эрт үед бол Африк руу хүмүүс нөгөө илгээлтийн эзнэр явахдаа эрт үеийн тэр илгээлтийн эзэд өөрийнхөө авсанд хувцас хийгээд яг гэвэл тэндээс амьд гарахгүй гэдгээ мэддэг. Тэнд очиод нэг халуун орны янз бүрийн нөгөө нэг альч оронд байхгүй олон төрлийн урган бол хорхоо шавж байдаг. Тэгээд тэр улсад өөр бусад улсад байхгүй онцгой өөр төрлийн вирус бактериуд байдаг. Тийм учраас нөгөө илгээлтийн эзэд очиод тэнд үхдэг учраас гэр бүлээрээ үхдэг учраас Африк руу дуудагдаж очиж Африкчуудад сайн мэдээ тараах гэж байгаа хүмүүс авсаа бэлдээд авсандаа хэрэглэх юм бэлдээд сайн мэдээ тараагаад тэндээ авсандаа оршуулдаг байсан. Тэгж явдаг байсан. Харин одоо орчин үед бол одоо нөгөө вакцинжуулаад дархлаажуулаад ингээд явж байгаа учраас охин маань одоо ингээд эрүүл болцсон амьд ороод ирсэн. За сонс. Сайн байна уу? Сайхан шинэлж байна уу? Би сайн явж ирлээ. Тэгээд эхний lecture phase-ийг юу гэдэг л сургалтын хугацаагаа Швейцарт тэгээд Того гээд улс руу Африк руу явсан байгаа. Тэгээд Африкт 2 сар хонсон байсан. Тэгээд байж захта тийм айгүй их үйлчлэлүүдэд сайн мэдээ тараагаад явсан захуудаар тэгэл зүгээр айлуудын хаалга тогшоол сайн мэдээ тараагаа явсан. Хүмүүс айгүй Есүс Христэд итгэлийн амьдралд айгүй нээлттэй. Тэгээд хин ч юусоо үгүй гэж хэлэхгүй залбираад үгүй гэхэд эсвэл ингээл Есүсийн талаар яриад үгүй гэхлээр бүгдээрээ айгүй нээлттэй. Тэгээд яг кинон дээр гардаг Африк улс амар ядуу. Яг тэр улс болохоор хамгийн ер нь ядуу Африк улсуудтай ордог төвшнөрөө. Тэгин гут 2 сар бол би амар их турсан. Бараг 7 хил хассан баха. Тэгэл манай ангийн бэнднэр бол бүр 15 хилмэл хасаа бүр ингээд тухураад бүр амар болсон. Тэгтээ ер нь үйлчлэл яг би after дээр ярьдагсан байхгүй үйлчлэл дээр айгуу гоё байна ингээл. Тэгээ үйлчлэлийн баяр хөөр гэдэг юмыг айгуу их мэдэрсэн. Тэгээ хүмүүс ингээл нүдэнд нь гэрэл хасаал ингээл яг Есүсийн талаар яриад энэ найдвар байгаа гэдэг дээр яг ингээд хүмүүсийг харахаар айгуу гоёсэн. Тэгээд ямар ч тач малария туссан амар байсан. Бис амьдралдаа тэгэж өвдөж үзээгүй. Яг ингээл за ингээл үхлээдээ л гэж бодсон. Тэгээ яг малария тусчаа дараа нь бас тайфоид гэдэг нэг юм паразит бас манай ангийн хүүхдүүдээс хамт аваад тэгээ бид нэр эмнэлэгт өвдөөд эмнэлэгт твтээд тэгээл яг тэр үед л гэсэн нэрээ за бурхангүй бол нэрээ юу ч чадахгүй мэн. Бурхангүй бол би өөрөө амьсгалаач авч чадахгүй, чигчээ уруугаач хүргэж чадахгүй мэн гэж бодоол. Тэгэл ингээл би шүнжэнгөө айгүй халуурсан бас 41 градус хүртэл халуураад тэгээ эмчнэр нь сандралдаа. Тэгэл ер нь бол тэгэл маргааш өглөө тэгэл залбираад уйлал байсан. Тэгэл та нар минаас айгүй их залбирсан. Тэгээд одоо бол ивэрүүл болсон гэж хэлж болно тий. Тэгэл байж ин да. За баярлалаа. Тэгээд охин маань үргэлжлүүлэн бас сурах болно. Тэгээ ялангуяа одоо Библи судлалын сургуульд ерөнхийдөө сурахаар ер нь бол бид нар шийтсэн байгаа. Тэгээд бид нар дараагийн үеэ хойч үеэ бид нар эзэн дотор бэлтгэнэ гэдэг нийгмийн аль салбарт ажилласан тий улс төрч байна уу тий хуульч байна уу багш байна уу тий ямар ч салбарт одоо ажиллахад ер нь бол эзний үгээр бэлтгэгдчихсэн эзний ариун сүсээр дүүрэн ийм хүмүүс нийгэм рүү орж манлайлж тухайн нийгэмдээ сайнаар нөлөөлж үлгэр дуурайл болж шудраг ёстой
нөгөө жинхэнэ утгаар нь зөвхт байдлыг авчирхад яг л энэ үеийг бид нар бэлтгэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд би бас юу гэж зүрхэндээ шийдсэн бэ гэхээр манай чуулганы залуучууд ер нь сурсан дээр юм байна гэж шийдсэн. Тэгээ би үлэмжтэй ярьсан одоо Швейцарт, Лузанд болон одоо Норвег, тий, Солонгост, Америкт одоо энэ үүрэгтэй залуус гэж хэлдэг байхгүй юу? Үүрэг гэдэг нөгөө мишнийг үүрэггээ орчуулсан байгаа. Үүрэг даалгавартай залуус, мишн тийм ээ, ийм залуучууд энэ залуучуудыг бэлтгэдэг ердөөсөө. Тэгээд энэ сургуульд манай чуулганы залуучууд залбирч яагаад хэрвээ та явмаар байгаа бол ялангуяа англи хэлтэй, солонгос хэлтэй бол мэдээж солонгост бэлтгэж болж байна. Англи хэлтэй бол өөр улсуудад бид нэр бэлтгэх болох боломжтой. Бас зарим нь Монголд одоо манай Монголд бол энэ үлэмжийн сурсан энэ Вайвам дарханд хамгийн сайн сургууль байдیں۔ Дарханд. Тэгээ Монголдо сурах нь Монголдо сураад ингээд энэ зүрхэндээ хүсэлтэй хүмүүс байвал үлэмжтэй уулзаар үлэмжигээс зөвлөгөө аваараа. Бас пасторууд дээр ирж болно шүү. За юу. Тэгээд манай Лузаны яг нөгөө нэг хамгийн том leadership одоо нөгөө нэг удирдлагууд нь Монгол хүмүүст айгүй дуртай болсон. Тэгээд Монголоос намайг гэсэн хүмүүс авчруул ер нь тэтгэлэгч гэсэндээ ингээд үгэн гэж тэгжилээ. Тэм болохоор ер нь та нарыг айгүйх яваасаа гэж хүсэж байна. Тэгээд хамгийн гол нь англи хэлтэй л байх хэрэгтэй. Тэгээд тэндээ очиод жишээлбэл би сая Франц хэл 6 сар нүдүүллээ. Тэгээл ингээл хэл сураал ингээл хөгжөөд бас явж байгаа нь айгүй чухал санагдсан. Тийм тэгээд намайг дэмжижсэн бүх хүмүүстээ баярлалаа. Залбирлаараа тэгээд санхүүгээрээ дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хайртай шүү. Тэгээд ингээд яваад ирсэн байна. Яасан ч хурдын. Тэгээ би тийм дараагийн сургуулиа Библийн сургууль хийн гэд шийдсэн байгаа. Тэгээд бас хамт одоо тийм ингээд 4 хуваагдсан 4 улирлаар хичээл нь ордог. Тэгэнгუთ хэрвээ DTS сая миний явсан сургуульд явна гэж ивэл надтай хамт эхлээд надтай хамт Библийн сургууль эхэлж байгаа шиг тэр огноод эхлээд хамт Монголоос явсан ч болно. Тэгэхээр үнэхээр явмаар байгаа хүмүүсээ л надтай ирээд уулзаарай. Амен. Тэгээд хараа энэ зургийг гаргая те энэ Африк хүүхдүүдэд бас охин маань эзний үг сургаал бүр нутгийн сүм дээр хүртэл Африкийн одоо яг ийм эзний өдрийн чуулган дээр хүртэл үжи маань номлол хийсэн. Тэгэд ингээд энэ Африкийн хүүхдүүд энэ үлэмжийн үсийг ингээ гайхаад байгаа байхгүй юу? Энэ Африкийн хүүхдүүд үсийг нь хардаа ийм үстэй байхгүй юу? Ердөөсөө хуугаараа тийм үстэй. Тэ? Тэгтэл ингээд нөгөө шал өөр царайтай, шал өөр ийм сонин үстэй хүмүүс өрөөд ирсэн. Хүүхдүүд үсийг нь харж тэ эн чинь нөгөө хүүхдүүдтэй уулзах, нөхөрлөх тэ ингэж тэдэнтэй ингээд ойртоход аяйгүй тийм сайхан цаг байгаа байхгүй. Тэгээд үлэмжээ маань бас сая явахдаа англи хэл угаасаа айгүй сайн байсан. Тэгээд испани хэлийг би дээд сурж исэн. Тэгээд францаар ярьдаг болоод солонгос хэл нь бүр ингээд бүр тэнд солонгосчуудтай давхар яриад ингээд 5 хэлээ ингээд аюулгүй сайн хөгжүүлээд ингээд ороод ирж байгаа байхгүй. Тэгээ манай залуучууд энэ та нар минь яста сурч чадах юм насан дээрээ суралцсан. За сууж болно. Бурхан ивэг. Тэгэд би хүүхдүүдийнхаа төлөө нэг 5 залбирал хийдэг байсан. Тэрийг би та нарт бас хэлж зааж өгье. Тэгээ би болохоор 5 хүүхэдтэй тийм үү? Тэгээд ямар нийгмээс бид нар ирлээ те? Бид нар ямар нийгмээс ирлээ? Дутагдж гачигдсан тийм нийгэмд бид нар амьдарч байсан. Нөгөө коммунист одоо дэглэмтэй ийм нийгэмд амьдарч ягаад хүн болгон ер нь ижил байсан дөө. Ер нь нэг нөгөөсөө ил гарахгүй. Тийм амьдрал дотор байж байгаа л бид нар энэ зах зээл рүү ороод ирсэн. Зах зээлийн эзэн засагтаа энэ ардчилсан систем рүү бид нар чинь одоо их сонин түүхэн хүмүүс байгаа байхгүй юу? Бид нар чинь 2 системийг үүсгэсэн. Коммунист систем болон одоо ингээд чөлөөт эдийн засагтаа ардчилсан нийгмийг үүсгэсэн. Дээрээс нь бид нар 19-р зуун 20-р зууныг үүсгэсэн. 200-ыг дамжицсан. 1900 оноос 2000 онд ороод ирсэн. 200 дамжаад дээрээс нь 1000-ыг үтцсэн. 1000 солигдохыг харлаа шүү дээ. 1999 оны гэж ягаад 2000 гарч ирж байгаа байхгүй 2000. Бүр 1000-ыг үтцсэн юм сонирхолтой хүмүүс бид нар амьдарч байгаа. Та нар ч гэсэндээ. Тэгэд бид нар Христ итгэлийг
бас буддизмаас бид нар тэг мухар сүсгээс бид нар яг Христ итгэл гэдэг энэ эрүүл сургаалыг бид нар одоо анх удаага сонсож анх удаага ердөөсөө өмнө нь бол бид нар жас өдөр гээл айдаг байсан. Гэтэл Библи уншсан чинь гайхалтай. Хүн өдрүүдийн төлөө бүтээгдээгүй. Харин энэ өдрүүд чинь хүний төлөө бүтээгдсэн юм аа. Тиймээс хүссэн өдөртөө аян замд гарч, хүссэн өдөртөө гэрлэж, үсээц суулж, хүссэн өдөртөө сайныг үлдэхэд энэ өдрүүд чиний төлөө бүтээгдсэн гэдэг юр бусын эрүүл мухар сүсгээс ангид сургаал сонсоод бид нар гайхах баярлахтай хугацаад. Одоо мөр гаргах шаардлагагүй. Одоо нэг 25-ны жил орно гэдгээс айхгүй. Жил орчихгүй гэхээс салгалж чичирхээ болоод харин бүх өдрүүд сайн. Хэдийгээр одоо ингээ монголчууд ингээд морин жил гарч ийн гэж бэлэгшээж байгаа ч гэсэндээ яг үндэ бол бүх өдөр бүх жилүүд шүү дээ. Муу явбал морин жилд ч муу явна. Сайн явбал нохоо жилд ч ёстой одтой явна шүү дээ. Энд чинь биднээс л шалтгаалж танаас шалтгаална шүү дээ. Таны л эрүүл саруул ухаан хэрсэн ухаан ажилсгаар хөдөлмөр зүтгэл эзэн дотор эрүүл саруул ухаантай мухарцгээс ангид шашинлаг ийм ходол хуурамг сургаалаас ангид байж энэ тэнгэр газрыг бүтээсэн тэр амьд цор ганц эзэн Есүс Христэд амьдралаа даатгаад ажил үйлсээ даатгаад хөдөлмөрлөөд залхуурлахгүй завхаарлаа сол гим нүглээс бузар мухагаас сухтаж зайлж явах юм бол тань шиг аж аргалтай эрүүл их сайхан байх хүн байхгүй шүү дээ. Хэдийгээр та хичнээн гоё авьяастай, хичнээн гоё эрүүл мэндтэй, эцэг эхээс аяасан гайхамшигтай гентэй, эрүүл биетэй ийм байсан ч гэсэндээ та буруу муу зуршилтай, архитан согт урдаг, завхаардаг, тамхи татдаг бол тэгэл үүнийхээ үр жимсийг, үр дагаврыг та тэр тийтрүүг амсан шүү дээ. Тийм учраас таны сайхан амьдрах чинь яг үндэ бол таны л өдөр тутмын шүү. Өдөр тутмын амьдралт чинь байгаа аахгүй. Бид нар ингэж боддог байсан шүү дээ. Цагаан сарын шинийн нэгний өглөө мөрөө сайн гаргах юм бол за тэгэл тэр шинийн нэгний өглөөг та ястаа нэрээ цэвэр цэмцгэр ястаа юу гэдээ те сэтгэлээ хариуцсан өгдөх юм бол тэр чигтээ сайхан жилдээ сайхан болно гэдэг байсан. Гэтэл яг үндэ бол худлаа байсан шүү дээ. Мөрөө гаргаж ирэл яг хийгсэн бүх юмын дагаал ердөөсөө бараг маргааш нь эсвэл тэр оройдоо согтуурал хил амд өртөөл шарх сорив болол хизээч өөдлөхгүйсэн. Гэтэл мөр гаргана гэдэг маань яг үндэ бол бид өдөр болгон мөрөө гаргах хэрэгтэй байл шүү дээ. Өглөө болгон бид нэр ажиллаа төлөвлөөл, орой болгон ажиллаад үгнээл. Өнөөдөр юу болоод өнгөрчих вэ? Өнөөдөр ямар уулзалт амжуулчих вэ? За маргааш юу хийх вэ? Энэ 7 хоногт юу амжуулах вэ? Бид нар юмаа бичиж, тэмдэглэж, бид нар жанжин шугамаа барьж ингэж явах хэрэгтэй байгаа байхгүй юу? Өглөө болгон хичээх хэрэгтэй. Түүнээс жилийн нэг өглөө айгүй сайхан тэр нөгөө мөрөө гаргаад яачих юм бол амьдрал тэр чигтээ сайн болно гэж. Та нар эргээ харалта тийм байсан юм уу? Шинийн нэгний өглөө та мөрөө сайн гаргасан гэд бүтэн жилдээ ад жаргалтай байсан юм уу? Үгүй шүү дээ. Энэ шиг худал юм байхгүй шүү дээ. Харин бид өдөр болгон хичээх хэрэгтэй. Өглөө болгон хичээх хэрэгтэй. Өнөөдөр алдаад өнөөдөр амьдрал чинь бүтлгүүтчих юм бол та нар орой алдаагаа дүгнээд сэтгэн бодоод юун дээр унчих. Юун дээр баларч ба гэдгээ оройн сэтгэн бодоод тунгаагаад өглөөг цоош нэрхэл. Амен. Эзэн бидэнд өглөө өгсөн. Тэгвэл зөвхөн өглөө өгөөгүй. Өглөөнүүдийг өгсөн. 24 цагийн дотор ээлжлэн солигдох цоош нь өглөөнүүдийг өгсөн. Энэ нь яагаад эзэн ингэж орчлон ертөнцийн тогтолцоог ингэж бүтээж өгсөн бэ гэхээр өчигдөр өнгөрөн удаж өнөөдөр цоош нэр нар мандаж цоош нь өглөө ирж байгаа. Энэ өглөө урд өмнө нь энэ орчлон хорвоогийн мянган жилүүдийн уртад хизээч байгаагүй цоош нь өглөө ирж байгаа. Энэ нь та өчигдрийг өчигдөрт нь үлдээ. Өчигдрийнхээ амжилтыг ч өчигдөрт нь үлдээ. Өчигдрийнхээ алдааг төдийгүй. Өчигдрийнхээ амжилтыг өчигдөрт нь үлдээч. Өнөөдөр ялалтаас ялалт руу ор. Амжилтаас амжилт руу зорих ёстой байхгүй юу? Түүнээс бидний амьдрал тогтоол ус шиг байх биш ээ. Харин урсгал ус шиг байх ёстой. Урсгал ус үргэлж километр тутамдаа шинжлэгддэг гэж байгаа шүү дээ. Цэвэршдэг. Тэгвэл бидний амьдрал яг л өглөөнөөс өглөө цэвэршигдэж, өчигдрийг амжилт, ялалт, өчигдрийн урам угралт, гомдол, шарах, алдаа бүх юмыг өчигдөрт нь хаяад
одоо харанхуй өнгөрч цоо шинээр нэгэн өглөө ирж байгаа шиг та энэ өглөөнөөс өглөөд амьдралаа шинээр эхлэх ёстой. Өчигдрийн алдаа, өчигдрийн гутрал, гомдол, айдас, өчигдрийн амжилтыг өчигдөрт нь үлдээ. Харин өнөөдөр цоо шинээр амжилт руу яв. Тийм учраас бид нар шинэ итгэж байхдаа тунгалдаг байсан. Би ялалтаас ялалт руу, алдраас алдар руу. Би Христ Есүс дотор би доошоо биш, би дээшээ явж байна гэж. Амен. Бүгдээрээ чин сэтгэлээсээ хэлье. Бүх зүрхээрээ, бүх оюун ухаан бодол санаагаараа. Намайг дагаад хэлцгээе. Баярлалаа Иесусээ. Таны надад өгсөн цоо шин нэг үсэлд баярлалаа. Цоо шин энэ өдөрт, энэ өглөөд талархлаа. Би өглөөнөөс өглөөд, би өдрөөс өдөрт, би таны дотор, таны нэгүслэр, таны үг хүслийн дагуу, таны ариун сүнсний хүч чадал тусламжтайгаар би амжилтаас амжилт руу, ялалтаас ялалт руу, би алдраас алдар руу, би үргэлж шинжлэгдэн амьдрах болно. Эзэн та намайг сүүл биш толгой. Намайг хоошоо биш урагшаа явуулж өгөөрэй. Есүсийн нэрээр. Амен. Тэгээ би нөгөө 5 залбирал зааж өгнө гэсэн чинь хүүхдүүдийнхаа төлөө. Тэгээ бид нар ийм нийгмээс гарч ирсэн учраас бид нар бүгдээрээ нэг л гараанаас эхэлсэн байна. Нэгэн ч тийм нэг илүү юм байгаагүй дээ. Нийгэм тэр чигтээ ер нь адилхан төстэй байсан. Тэгэл шинэ нийгэм рүү орсон. Нийгмийн шинэ тогтолцоо систем рүү орсон. Тэгээ хүн болгон гадаад паспорт аваад гадагшаа гарах, бизнес эрхлэх боломжтой болгогдсон. Хувийн өмч машинуудаа хүслээрээ дураараа авах боломжууд үйл хаалгууд нээгдэж ингэж хүмүүс амьдралын төлөө ёстой зүтгэсэндээ. Тэгээ олон ч хүмүүс амиа алдсан доо 8-нд явж явахдаа урдаас гаха дүүрэн эд хэрэглэл аваад Орос руу явж явах замдаа богоонд дээрэмдүүлэн Оросуудад алуул миний мэддэг маш олон манай үеийнхэн миний дээдлийн ах нар Оросод Москва гол руу эсвэл өөр бусад ойд бушлагдсан доо. Зарим нь бие биенийг алсан. Янз бүрийн нөхцөл байдлаар ингэж явсан. Тэгээ миний хувьд болохоор би залуугаараа Христэд итгээд чуулганд өөрийгөө зориулсан. Найзууд маань бизнесийг явж байхад би сайн мэдээ тараагаа явьжсэн. Бусдад сайн мэдээ тараагаад Христийг мэдэхгүй би өөрөө мухарсагтай байсан учраас хамгийн түрүүнд амьд бурхан байдгийг, ийм эрүүл сургаал байдгийг ойлгосон мөчид миний дотор нэг хүсэл төрсөн нь юу вэ гэхээр бүх хүн мэдээсэй гэж би хүссэн. Бүх хүн мэдээсэй. Бид нар бурхан гэж яг үнэндээ бол чөтгөр шүтэж явж байсан байна шүү дээ. Харин одоо жинхэнэ үнэн бурхныг хүмүүс мэдээсэй гэж хүссэндээ би ердөөсөө хүмүүст амьдралаа зориулсан. Сайн мэдээ тараасан. Нутагд гачигдэж явсан. Хүмүүс бидний юу туусныг үнэхээр мэдэхгүй. Зарим хүмүүс итгэгч нар манай залуучууд магадгүй биднийг харахтаа өстө нэрэ пастор тийм ээ. Бараг одоо Христ итгэгчглэр заримдаа тэгдэг байсан шүү дээ тий. Пастор мастер гэхэлэр хэл баян гэж боддог. Өдөөс гадаадын одоо харин шашны Америкаас санхүүжилтээс амар баян хүмүүс гэж боддог. Хизэж тийм байгаагүй шүү. Бид нар зүсэм талхан дээрээ итгэж байсан. Бид нар Абаканд Библийн сургууль сурж байхад номлогч нар хэлдэг байсан. Чи зүсэм талхан дээрээ итгэж чадахгүй бол чи Христ итгэгч гэж хэлээд явах хөвдөө гэж. Бид нар нэг хэсэг өглөө нь өдөр идэх талхааг уудаг. Оройн нь орой идэх хоолныхаа махыг гурил бодог залбираад амьдарч исэн үе байсан. Бид нар зүсэм талхан дээрээ итгэх гэж юу болохыг бид нар мэднэ. Бид нар тгий сурж ирсэн. Дутагдж, гачигдж, ядмаг хувцаслаж, муусан хэлэгдэж, доромжлогдож, хавчигдж, зарим нь бүр зодуур нүдүр дотор бид сайн мэдээг тунгалж байлаа гэж Библиэр хэлсэн байт. Анхуу ийм пасторууд тэгж явж ирсэн. Сайн мэдээ аваад тэгээд зам дээр гараад 30 машинаар нөгөө нэг тээвэр явдаг штэ жолооч нар.
зам дээр өвөл ёс эрхэлцэн үед зарим пасторууд ганцаархнаа гараад хөдөө орон нутгийн сайн мэдээ тараах гад тээврийн жолоочдыг зогсоодог. Хаашаа явах юм гэхээр хаашаа чамаагүй ахаа дээр чин гараа суучи. Замдаа буучнаа гэд. Тэгээ өвөл ингээд өстэй дээлээ өмсөд ачаата 30 машин дээр гарч суугаал тэгээ замдаа аль нэг газар үсрээ буучдаг. Тэгээ тэр газар очиод оруулсан айлд нь унтаал сайн мэдээ тараагаал ингээ явж ирсэн. Тэгээ бид нэг өр хүүхдтэй болоод бидний нэг мөрөөдөл одоо ингээд хүн болгоо ингээд сайн сайхан хувийн сургуулиуд гарч ирээд хүүхдүүдээ ингээд Америк янз бүрийн ингээд сургууль сургаж байгааг харах үед би чинь аав хүү юм чинь та нар бүгдээрээ бодно шүү дээ тий аав ээж нар өвөө эмээ нар хүүхдээ нэг сайхан сургалтаа Америк ч юм уу янз бүрийн гой сургуульд оруулах юмсан гэж ер нь бодно үстэй тийм ээ хүүхдүүдээ сайн боловсрал эзэмшүүлчихье гэдэг. Тэгээ би ч гэсэндээ ингээд боддог. Тэгвэл тийм боломж байхгүй болохоор нөгөө би амар тайван дотор би гомдлоогүй шүү. Би амар тайван дотор. Би ингээ бурхандаа итгэсэн. Тэгээ би бурханаас хүүхдүүддээ 5 чадвар гуйчихсан. Эзэн би бүр эзэнд ингэж хэлсэн. Эзэн минь би бол аав хүн хүүхдүүддээ сайн боловсрол эзэмшүүлье гэж үнэхээр хүсэж байгаа. Гэхдээ надад тийм боломж байхгүй. Та надад өгөөгүй гэж би гомдлоогүй. Бурханд боломжгүй юм гэж байдгүй би мэддэг. Та нар харал да Библиэлд харах юм бол энэ Библиэлд бичигдсэн энэ агуу бааtruуд, Библийн бааtruуд аль нь Америкийн сургуульд төгссөн. Аль нь Англи сургуульд төгссөн. Аль нь орчлонд төгссөн. Энэ хүмүүс балар гэртний хүмүүс бүр одоо цаг үед байгаа энд сууж байгаа хинээс нь ч илүү боловсрал бараг багтаа хүмүүс байсан. 10 жилийн боловсрал, 12 жилийн боловсрал байхгүй шүү дээ энэ хүмүүс. Зүгээр л энгийн малчид, тариачид, хончид, загасчид зарим нэг хүн төшөмд байсан. Тэгтээ цөөхөн. Есүсийн 12 элчин нараас тэднийг эрдэм номгүй, боловсралгүй Петр, Яков, Иохан гэж хэлсэн байдаг шүү дээ. Эрдэм номгүй, боловсралгүй. Хүмүүсийн нүдээр яг тэгж харагдчихсан. Энд ямар сургалт өгсөн. Тэгсэн мөртлөө тэд нар гайхажсэн гэж. Ямар агуу зүрх зоригтой хүмүүс вэ энэ хүмүүс. Гараас нь ямарч агуу сургууль төгссөн хинээс ч гардгүй гайхамшиг тэмдэг үхсэн хүмүүс амил тэд чөтгөрүүдийг зайлуулж тэд цохорнуудыг нээж хатангар гарыг тушаан эдгэж байгаа тэр юр бусын бурхан чанар бурхан хүчтэй алхаж байгааг харахтаа тэд бүр гайхацгааж алмарч байсан гэж байгаа шүү дээ. Тийм учраас чуулганы ах эгч дүүснараа мэдээж та нарт боломж ивэл өөр хүүхдүүдээс сайн сургууль сургаараа. Боломжгүй бол бурханы та нарын хүүхдүүдийг өрөөх арга нь барагдцсан уу? Бурхан ингээд толгоогоо майжаад яана одоо уг нь орчлон сурцсан бол арай боловсралтай болчихгүй юу гэж бурхан тэхүү. Яана одоо хүүхдүүд чинь өндөр боловсралтай болох гэсэн чинь чи гэж нэг юм гээл бурхан биднийг буруутгаал тий. Бид бурханаа буруутгаал. Нэг боломж олгосонгүйгээд ингээд бурхан бүр ингээд ерөөх арга замаа мэдхгүй ингээд толгоогоо майжаа сууж яадаг гэж бодож байна та нар. Бурхан хүмүүмүсийн Оксфорд, Харвардын сургуульд ч төгсөөгүй боломжгүй тэр нэгнийг харин тэр сургууль төгссөн хүмүүсийг алмааруулахаар бурхан дагуу чанаруудыг бурхан хүч мэргүү ханаа дүргэж өгч чаддаг. Амен. Тийм учраас би хүүхдүүдийнхаа төлөө би бурханаас ингэж гуйсан. Бурхан минь ээ. Миний хүүхдүүд янз бүрийн тэм сургуульд сурах боломж байхгүй ч би танаас гуйж байна. Миний хүүхдүүдэд техник, технологийн чадвар өгөөч. Хэлний чадвар өгөөч. Миний хүүхдүүдэд улс төрийн чадвар, бас спортын чадвар, бас хуулийн чадвар, хуулийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгээд дээрээс нь 6 дахь нь сүнслэг чадварыг өгөөч миний хүүхдүүдэд. Энэ зүйлүүдийг би заажсан. Улс төрийн чадвар. Заавал улс төрж болох албагүй. Зүгээр улс төрийн чадвар, улс төрийн мэдлэгтэй. Нийгэм цаг үеэ мэддэг, үндэстэн олон улсын нөхцөл байдлыг мэддэг. Энэ дэлхийд юу болоод байгаа, юу болох гээд байгаа, юу болж өнгөрсөн. Энэ манай нийгэм хаашаа явбал сайн болох юм. Манай нийгэм юу болохгүй болоод ингэж уруудад ороотоод байгаа гэдэг улс төрийн чадвартай, боловсралтай. Эдийн засгийн боловсрал чадвартай. Заавал бизнесмен биш. Гэхдээ бизнесмен болоогүй ч
эдийн засгийн чадвартай. Талхаа өөрөө хинээс хамааралгүй олоод идчихдэг. Ургацаа тарина уу? Хүлэмжээ хийн үү? Амьдрах чадвартай. Эдийн засгийн боловсрал чадвартай. Юу ч хийсэн ингээд амьдрал аваа явчих. Эдийн засгийн боловсралтай болгож өгөөч гойсон. Технологийн чадвар. Одоо энэ цаг үед бол үнэхээр технологийн ирнэ шүү дээ. Техникийн хувьсгал бол энэ хүн төрөлхтний түүхэнд хийсэн маш чухал хувьсгал болсон. Одоо бид нар бүр сонирхолтой юм үзэж шít. Бүр AI гараад ирсэн. Энэ бүх чадвар, технологийн чадвар тэдэнд өгөөч гэж. Тийм боловсралтай болгож өгөөч. Заавал тэр сургуулийн төгсөхгүй ч тэд нар цаанаасаа энэ сонирхолтой цаанаасаа ингээд өөрсдөө тэрийг оролдоод хөгжижсэн. Тэгэд урлагийн чадвар. Яг гэвэл миний хүүхдүүд эзнийг магтах хэрэгтэй. Тийм учраас хөгжим, дуу энэ урлагийн чадвартай. Урлагийн мэдрэмжтэй. Ая дуу зохиож, шүлэг зохиож, хөгжимд дуулах юм урлагийн чадвартай болоосоо. Спортын чадвар. Тавдах нь спортын чадвар. Спортын чадварыг би залбирч байна. Урлаг спортын чадварыг яг нэг дор бас бичиж болно. Урлаг спортын чадвар гэдэг. Эсвэл тусад нь хэлж болно. Яг гэвэл хоёулаа тусдаа өөр зүйл л дээ. Тэгэд хэлний чадварыг одоо 6 дахь нь хэл явуулсан уу тий? Хэлний чадвар. 6 дахь нь хэлний чадвар юм биш үү? За та нар бичээд авсан. Хүүхдүүд минь сайн хэлтэй байгаасаа, хэлний туслахтай байгаасаа гэж би гуйсан. Тэгээ үлэмжийг харах юм бол одоо би бол өстой үнэхээр миний залбирлын хариу миний хүүхдүүдэд үнэхээр буусныг. Технологийн манай бэлгээ аюу тийм техникийн чадвартай. Инэрлээ мэн бас гайхалтай хэлний чадвартай, урлагийн чадвартай. Спортоор их муу байсан. Тэгсэн чи одоо сүүлийн үед бүр спортоор хичээллээд бүр гайхалтай би бүр инэрлэг бүр чи одоо ийм болчих гэжтэй бүр. Тэгээ хүүхдүүд маань сүмдээ хөгжим тоглож сурсан. Тэгээ би үлэмжигээс суухгүй нэг удаа миний охин аав нь ингээд чамайг одоо янз бүрийн төлбөртөө нэг хүмүүс мөнгөтэй хүмүүс суулгадаг энэ тийм сургууль сургаж чадаагүй чинд гомддгоо гэсэн чинь гүүштэй аваа харин баярлдаг гэж байгаа байхгүй. Баярлдаг. Яагаад гэсэн чинь бүгд биш ч гэсэндээ тий заримдаа тэр сургуульд байгаа тэр баячуудын хүүхдүүд аюулгүй тийм харилцаа муутай, зан чанар хандлага муутай, аюулгүй бардам. Юмыг дандаа мөнгөөр үнэлдэг голцоо тиймэрхүү хүмүүс аюулгүй их байдаг. Тэгээ би асуухгүй чиний хэлний чадвар тэр хүүхдүүдтэй ингээ харилцаж яхад ингээд чи өөрийгөө ингээ харьцуулаад харахад чиний англи хэлний чадвар хэрвээ гэсэн чинь би тэдрээс дутах юм өстой юу ч байхгүй гэж байгаа байхгүй. 10 жил 12 жил англи хэлээр сурцсан тийм ээ асар их сая төгрөг төлөө сурцсан тэр хүүхдүүдтэй харьцуулахад миний охин үлэмжийн хувьд бол тэдрээс дутах өстой юу ч байхгүй хэлний хувьд. Тэгээ дээрэс нь одоо Францаар, Солонгосоор, Испанаар тэгээ би энийг гэрчилж ярьж байгаа шүү. Эзэн залбирал сонсдог байхгүй. Тэгэхээр та нар минь үр хүүхдүүдийнхаа төлөө тэгж залбир. Одооноос үр хүүхдүүд дээр гар тавиач өрөөгд. Түрүүн дуулсан дуулал 117 дээр үгийг минь сонсдог. Их эзэнд би хайртай. Өршөөл ирэн гуйхыг минь тэр сонсдог. Сонсогч ихэ над руу хандуулсан юм тэр. Дуудаж залбирнаа би түүнийг амьддаа гэж. Би амьд байх үедээ хайртай хань жил үр хүүхэд эцэг их ах дүүс сүм чуулган монгол чуулган эзний ариун хүмүүсийн төлөө бид залбирах хэрэгтэй. Энэ залбирал заавал хариулагддаг юм ах дүүс минь. Амен. Та гуйвал заавал авна. Гуйхгүй бол та гуйгаагүй залбираагүй хэрээрээ хоосон байна л гэсэн үг. Тийм учраас та сонголт хийх хэрэгтэй. Библи биднийг гуй. Тэгвэл чамд өгөгдөнө гэж хэлдэг. Матай 7-гийн 7-8-ыг бас бүгдээрээ хамтдаа харъя. Матай 7-гийн 7-8.
Гой тэгвэл чамд өгөгдөнө гэж хэлж байгаа. Тогш тэгвэл чамд нээгднэ. Ирж хай. Бүр хүсэж тэмүүлэн ирж хай. Чамд олдох бол. Матай 7:7-8-ыг энэ ишлийг чэйжлээд аваарай. Эрт үед бол анхан үеийн итгэгчнэр үүдээс бүгдээр энэ ишлийг чэйжлсэн байдаг гэсэн. Энэ үгэнд итгэдэг гэсэн. Гуй гэсэн юм чинь гэл бурхны өмнө ирдэг. Аава та гуй гэсэн штэ гэж байгаа л аава танаас гуйж ийн гэл тэгдэг байлаа штэ. Манай үлэмжийн уул ирдээсээ штэ. Гуйвал салахгүй шүү дээ ааваасаа. Аав. Маргааш дэдий. Тэгэл би нэг амлалт чинь за тэгнэ авч өгнө. За тэгэл амлалтсан бол салахгүй. Аав гэлээ. Өө яста нэр үнэн хүү яста. Тэгэл заримдаа нөгөө мартцсан ч юм уу, заримдаа ингээд мөнгөгүй ч юм уу, заримдаа нэг тийм үед ингээл аав харангуут худалч гэлдэг гэж байгаа юм чи. За авч өгнө. Тэгээд авахаас өөр арга байхгүй. Тэгэл гэрт чинь хэдэн хүүхдүүд чинь заримдаа нөгөө 5 хүний жагсаал зохион байгуул. Заримдаа ингээл тэдний төчөө тэр айлд очие ингээл тэр их чиндээ очиж шонё гэл. Тэгэнгუთ за тэгнэ гэн. Тэгэнгуутаа бас мартцсан. Эсвэл үгүй гутал А4-ийн цаасан дээр бүгд ингээд нөгөө шаардаж байна. Энтергээ бичсэн. Тэдний хэд очино. Тий. Тэгээ бит хоёр үгүй гэсэн. Нөгөө хэд нөгөө тавуулаа Yes гэсэн. Тэгээд хоёрын эсрэг 5 мав гэсэн ингээд лоозон барьсан гэрт ингээд өмнөөр ингээд жагсаал хийж байгаа юм чи. Тэгэл бит хоёр чинь өхөр тэгэл хайр хүргээл тэгэл yes л гэж байгаа юм чи. Тэгээ бид бурхнаас ингэж гуйдаг болов. Гэтэл ингээд Матай 7:7-8 дээр хэлсэн. Гуй тэгвэл чамд өгөгдөнө гэд тэр ариун бурхан, тэр агуу бурхан амлцсан байгаа байхгүй. Гол асуудал нь юу вэ гэхээр та гуйснул гэдэгт байгаа байхгүй. Бидэрт хэцүү зүйл тохиолж ирсэн. Энэрлээ охин маань нүдэндээ шил оруулсан. Тол бот усрээд. Тэгээд нүдрүүн ингээд бот усрсан тэр нисэлттэй тэр толны шилнүүд ингээд миний охины нүдний энэ хар бор давхаргыг ингээд зүсээд нүднийх нь бор давхарг унжицсан байсан. Нүднийх нь цагаанаас нь ингээд маш нарийнхан цус олгойдож ингээд шүршиж ирсэн. Бодоор харахад ингээд нүднийх нь борно ингээд зүсгтэй унтсан. Энэ цагаанаас нь нэг газараас нь цус гойж ирсэн, нөгөө газараас нь бүр ингээд цус ингээд шүршиж ирсэн гэж боддоо. Шил орцсон. Тэгээ би эмнэлэг рүү авч явж байхдаа би эзэнд юу гэж хэлсэн гэж? Эзэн би гуйсан штэ гэсэн. Би танаас гуйсан штэ гэж хэлсэн байхгүй. Би өдөр болгондоо бүр бараг цаг үргэлж би номлож байхдаач заримдаа машина бариа явж байхдаач гэртээ байхдаач надад ингээд мэдрэмж одоо тийм сэргэг тэр мэдрэмж орж ирэх үед би сэргэг байдаг. Өр хүүхдүүдийн хадлаа өвчин зовлон гайхамшигаас орох гарах босож суухад нь дандаа хамгаалж өгөөч гэдэг. Яг гэвэл Библи та нар хамгаалтыг гуй гэж эзэн бас зөвшөөрсөн. Надаас ёрвын муугаас гэтлгээч гэж надаас гуй. Яг гэвэл бид энэ дэлхийд амьдарч байгаа шүү дээ. Иргэн тойрон зам хөндлөн гарахад нэг согтуу жолооч нэг харт амхинд масуурсан эсвэл нэг орой явж яхад нэг хорон муухын таарвал яах вэ бид мэдэхгүй шүү дээ. Бид диваачнд амьдраагүй шүү дээ. Ах дүүс минь бид диваачнд амьдраагүй шүү дээ. Хожим нэг цагт очих байх. Харин энэ дэлхий дээр бид амьдарч байна. Юу ч болохыг бид мэдэхгүй. Ямар ч халдвартай өвчин наалдад ороод ирэхийг бид мэдэхгүй учраас бид сэрэмжтэйгээр би хамгаалт гойдог байсан. Тэгсэн чи яг тийм болсон. Би эзэнд хэлж чадсан юм юу гэж. Эзэн би танаас энийг л гуйсан штэ. Ийм л юмнаас хамгаалаач гэж би гуйсан штэ ааваа гэж хэлсэн. Би гуйж байгаагүй бол би тэгж хэлэх ирэх байхгүй. Тэг би танаас танд амьдрал чин гайхамшиг ирвэл та бурхан би залбирч байсан штэ гэж хэлж чадах уу? Би үргэлж залбирч байсан штэ. Би өдөр болгон залбирч байсан штэ гэж хэлж чадах уу? Би эзэнт хэлсэн байхгүй. Би гуйсан штэ. Тэгэд би бас юу гэж хэлсэн гэж. Миний охин сохорсон ч би танд л үйлчлээ. Надад өөр бурхан байхгүй. Та л миний аврал. Миний охин үхсэн ч яг үндэ бол тань дээр л очино. Би ч тань дээр очино. Аава. Би танд хайртай. Мөнхийн ам байгаа. Найдвар дотор би эзэнд залбираад эмнэлэг дээр очисон.
Мисэлд орсон, нүдийг ойсон, боос. Тэгээ дараа нь хэд хоног болоход би залбираад эзэн минь ээ. Болтыг авахд миний охин хараасай. Тэгээ болт авах өдөр болсон. Охин маань төгс харсан. Ямар ч асуудалгүй. Төгс идгэрсэн. 2 жилийн өмнө нөө охин маань нөхөр нөгөө хараагаа тэглүүлэх гээд Солонгост очсон. Тэр хооронд охин маань бас мэдээ үзүүлчих хараагаа шалгуулчих гээд төлбөрөө өгөөд ожтгооны төлбөрөө өгөөд эмчэд үзүүлсэн чинь эхний эмч үзээд төлбөрийг нь буцааж өгөөд амьдралдаа анх удаага харсан 2 дахь төгс хараатай хүн байна гэж хэлсэн. Тэгээд төлбөрийг нь буцааж өгсөн гэж боддоо. Бурхан ингэж итгэдэг байхгүй. Бид гойх юм бол бид энэ зовлон дэлхий дээр амьдарч байхдаа бид эзэн бурхандаа хоргодож бид түүнд итгэх юм бол тэр хизээч итгэл алддаггүй бурхан байхгүй. Гол нь та бид нэр түүнд итгэх үү, бид залбирах уу, бид түүний зам дээр зогсож байна уу гэдэгт маш чухал. Библи бидэнд сануулдаг. Эзний үгнээс битгий тэнэвчлээч. Дуулуургүй битгий амьдраач. Олон хүмүүс бид нар өөрсдөө эзний үгнээс зурж амьдардаг. Бүү архитан цогтуур гэдэг архитан цогтуураад байдаг. Бүү завхаа архитчих байхад завхаараад байдаг. Буруу мозуршил, тамхи, мөрөдөө тоглоом, янз бүрийн юм донтчоод тэгэд нөгөө асуудал нэрдэг. Нөгөө хүн юу тарьснаа хурааж ав. Та нар бодлоо. Тамхи татдаг хүн эзнээс эрүүл мэнд гуугаад чи яах юм бэ? Чи өөрийгөө хордуулаад байна шүү дээ. Эзэн мохор сүсгийн бурхан биш. Хүслийг чинь биелүүлдэг алладны шидэд дэнлүү биш шүү дээ. Эзэн бидэнд тушаал өгсөн. Ариун амьдрал, зөвхт амьдрал, бүү завхаар, эцэг эхийн хүндэл, бүү хулгайлал. Зөв амьдрал, зөв хөдөлмөрлөл. Ховж битээр. Эзэн бидэнд эрүүл амьдрах тэр гайхалтай энэ үгэнд нь амьдрал байна. Тамхи татчаад тэгээд өвчин тусаад даралт харваад, сахартай болоод, зовж хөвдөж явахдаа та намайг яагаад аварсангүй вэ гэж би залбирсан шүү дээ гэж хэлэх хэрэг байхгүй шүү дээ. Та амьдралаа эзний үгтэй зөв болгох хэрэгтэй байхгүй. Тэгээ олон хүмүүс өөрөө буруу амьдарчаад тэгээ дараа нь нөгөө юу тарьснаа хүн хураана гэж хэлсэн байгаа шүү дээ. Үр дагаврыгаа хүртдэг. Хоолн дээр хүртэл тий. Орой шөнө орж ирэнгуутаа дүүртэл хоол ичээд унтаад өгч юм чи. Тэгэхээр чинь нөгөө итгэдэг байтугай итгэдэггүй хүмүүс хүртэл одоо энийг мэддэн шүү дээ. Унтахаасаа дор хаяж 2 цагийн өмнө хоол идэ. Тэгэхгүй бол дүүрэн ходоотоо орондоо ороо унтаад өгөхлөөр ходоодонд байгаа тэр хоол чинь дотроос чинь ходоодны амсрыг чинь хэвтгэлэр чинь дотроос нь түлхсээр хагаад ходоодны амсрыг чинь нээчихэж байгаа юм. Дахиж хизээч хаагдахгүй. Тэгээ ходоодны амсар онгорхоо болохлээр яг уу яста галтуул нээгдсэн галтуул шиг юм болж байгаа юм. Ходоод нь чи аим шигтэй хүчил байгаа. Хоолыг боловсруулдаг. Ходоодны амсар чинь нэгдчихлэр чинь тэгэл сөөргөө болоод улаан хоолойг чинь төлсөөр хагаад тэгээ дараа нь та хор тавтартай болчих жоох. Эн чинь байнгын төлөгцсээр хагаад тэгээ нарийнтж үхнэ гэж монголчууд ярьдаг. Нарийнтна гэдэг чинь нөгөө төлөгцсээр хагаад хавдар болцсон. Хоол орохгүй тэр байтугай ус жархаа болоод хүн амьдараа турж өгч байгаа байхгүй. Тэрийг нарийнтж өгөх гэж байгаа. Яг үндэ бол өлсгөлөнгөөр өгч байгаа шүү дээ. Усч ууж чадахгүй гэж байгаа. Бүх юм байна. Идэх асар их хүсэл байгаад байдаг. Бүр амар цангаж ийн нөгөө усаа умаар байдаг. Ходооч наахгүй хаагтцсан. Тэгээ та турж яс арьс болж өгч байгаа шүү дээ. Тураалаар өгч байгаа. Өлсгөлөнгөөр өгч байгаа энэ цаг үед. Тамхины харьцаган дээр бүүн дүү тамхинаас болж тусдаг хор тавдруудыг бүгдийг зургийн дагуу тавьсан байгаа шүү дээ. Тэгээ тамхи хор тавдртаа болгоно гэж бичсэн байхад нөгөө тамхиг аваад татж байгаа хүн чинь одоо юу тарьснаа л урааш. Нэг л өдөр тэр хор тавдрууд наалдсан шүү дээ. Нэг эмэгтэй яаж байгаа гэж тамхи авахтаа дэлгүүрийн лангуун дээр хурж ирээд нөгөө хор тавдртаа зургнуудыг харж яснаа тэр хөлн дээр хавдртайг нь авчий гэдэг. Босод хор тавдар нь арай муухай юм шиг байгаа. Хөлн дээрхийг ядаж хөлөө тайруулчихна гэж бодсон байх та. Хор тавдартай болчвол ядаж хөлн дээрх хор тавдартай болчвол нөгөө готл мотл хувцаараа таглчихна гэж бодсон юм шиг байна.
Гэтэ хор тавтастай болно гэдэгт итгээд байгаа биз тэр. Тэгсэн мөртлөө нөгөө муу зуршлаа барьж дийлэхгүй байгаа байхгүй. Бурхан минь. Тэм учраас бүгдээрээ Бурханы үг сургаалын дагуу тий эрүүл сарвал амьдрцгаая. Мохор сүсгээс хол байцгаая. Христ Есүсийн үг, энэ амийн үгийг дагаж залбирч амьдрцгаая. Тэгээ эзэн та бүхний ирж байгаа өдөр хоногуудыг өрөөх болтугай. Амен. Тэгээ дараагийн цуглааны хүмүүс ирсэн бөгөөд шууд оруулаад байгаараа за. Тэгээ бүгдээрээ үргэлжлүүлэн нэг цуглаан болгочих. Тэгээ хамтдаа бүгдээрээ босоод тунхаглая. Эзний үгийг тунхаглацгаая. Бидний залбиралд эзэн ерөөлийг хайрлсан байгаа юм аа. Гой тэгвэл өгөгдөн. Тогш тэгвэл нээгдэн. Ирж хай тэнхүү та нарт олдох болно. Бүгдээрээ хамтдаа эзний дотор зүрх сэтгэлээ нээцгээе. Эзэнд амьдралаа даатгацгаая. Саяны сонсон үг сургаалын дагуу яг одоо бүгдээрээ шийдвэрээ гаргацгаая. Яг одоо та эзний үгийг мэдсээр байж сайхгүй амьдраад байгаа зүйл яг одоо юу вэ? Нэг өдөр та идэгшгүйгээр ойчхоос өмнө одоо ухаар. Одоо цогс. Таны аманд залбих вэ? Худал хуурмаг вэ? Одоо болоо. Ямар ч худал хуурмаг таны зүрхэнд бүү байг. Оюун бодолд чинь ямар ч хором мөгийн төлөвлөгөө залбих бүү байг. Бас та нар ах эгч дүүснээс найз нөхдөсөө хуурч заллиж авсан ямар нэгэн зүйл эд хөрөнгө эд зүйл одоо танаа гэрт байгаа бол чамд байгаа бол буцааж өг. Та нар Есүст итгэж эзэнд амьдралаа хувь тавилангаа даатгаж эзнээс ирэх зөвхт байдлын тэр ургац. Зөвхт байдлын амийн өрөөлтөй үе дамжих тэр л нэгүсэлд найдвараа тавь. Хүнээс сулгайлсан зүйлээ буцааж өг. Хүний зүйл, эд зүйл гэрт чинь байна уу? Магадгүй та бүр аваад мартцсан. Буцааж өг. Эзний өмнө гимш. Есүс бидэнд хэлсэн чи бусдын эд зүйлд итгэмжт хандаж чадахгүй бол Бурхан чамд яаж өөрийн чи юмыг өгөх вэ гэж хэлсэн байдаг. Бид Бурханаас өөрийнхөө ерөөл ивэл баялагийг авахыг хүсэж байна уу? Тэгвэл бусдын эд зүйлд бид маш шударга хандах хэрэгтэй. Нэг хүн ингэж хэлсэн байдаг. Бид Рабакан Библийн сургууль сурж байхад нэг номлогч. Миний зарчим бол хүний машиныг сэвтүүлснээс өөрийнхөө машиныг будаа болгоцсон дээрээ гэж би үздэг гэж. Би хүний эд хөрөнгөнд итгэмжгүй хандчаад би яаж Бурханаас өөрийнхөө юмыг гоох юм бэ гэж хэлсэн. Бүгдээрээ бусдын байгууллагынхаа, ажлынхаа, сүм чуулганыхаа эд зүйлд бид маш итгэмжтэй байх хэрэгтэй. Сүм чуулганыхаа манай хөгжимчд Бурханы магтаал зориулсан энэ хөгжим техникт маш зөв харилцах хэрэгтэй. Арчилж, тордож, зөвхөн хариуцсан хүн л энэ гитаруудыг зөвшөөрөгдсөн хүн л гитарыг тоглох хэрэгтэй. Түнсэж дуртай нь хурж ирэл энэ гитарыг балбаад утсын таслаад хэрдүүлээд ингэж болохгүй. Бид ингэж итгэмжтэй байх хэрэгтэй. Тэгээд эзэн бидний энэ үнэн итгэмжтэй байдлыг харахтаа охин минь хөөмөд би чамайг өрөөнө. Яагаад гэвэл чи бусдын эд зүйлд итгэмжтэй байгаа учраас. Амен. Халелуя Есүс. Халелуя. Есүсийн нэрээр хамтдаа намайг дагаад хамтдаа тунхаглацгаая. Залбирч явахдаа энэ залбирч байгаа залбирлаа та өөрөө чихээрээ сонсож бас зүрхэндээ энэ холбосон зүйл маань холбогдно, таслсан зүйл маань таслагдана гэдэгт итгээр.
Бурхан эзэн минь ээ. Энэ залбирлыг тунхаглаж байхад та намайг өрөөгөөч. Бас итгэлийн гэр бүл болсон ах эгч дүүсийг минь өрөөгөөч. Эзэн Есүс минь ээ. Өнөөдөр бидний амьдралд зориулсан юр бусын үд хаалгыг нээж өгөөч. Намайг хамгаалж бас эрх чөлөөрөө удирдаач. Сатаны биднээс сулгайлсан сэтгэл зүрх, бие махбодын эрүүл мэнд, санхүү, харилцаа, үр хүүхэд, ажил, үйлчлэл, гэр орон, гэрлэлт бүх зүйлийг буцааж авахд бидэнд 2 дахин их нэгүслээ хайрлаач. Бидний эсрэг дайсны төлөвлөсөн бүх төлөвлөгөө, зориг, санаархлыг би эзэн Есүс Христийн хязгааргүй эрх мэдэлтэй нэр дотроос би хүчингүй болгож байна. Хүчингүй болгож байна. Эзэн Есүсийн нэрээр бидний эсрэг бүтээгдсэн ямар ч зэвсэг бүтэлтэй болохгүй гэж би зарлан тунхаглаж байна. Би амьдралынхаа бүхий л үхмэл хэсгүүдэд эзэн Есүс Христийн амийг дуудаж байна. Намайг гэрэлтэж амьдрахад хинч юу ч дайсны ямар ч зэвсэг саад болохгүй гэж би эзэн Есүсийн нэрээр тунхаглаж байна. Бүх зүйл эзэн Есүс Христ таны хэмжээшгүй эрх мэдэлд ор байдаг би талархаж байна. Би амьдралдаа бүх нөхцөл байдалтай хандан эзэн Есүс Христийн нэрээр би итгэлээр иш үзүүлж байна. Миний гэр бүл өрөөгдсөн. Миний эрүүл мэнд өрөөгдсөн. Миний гэрэлтийн харилцаа өрөөгдсөн. Миний гэр орон өрөөгдсөн. Миний санхүү өрөөгдсөн. Миний бизнес, ажил, үйлс бүгдээрээ өрөөгдсөн. Миний үр хүүхдүүд бүгд өрөөгдсөн. Миний эцэг эх, ах эгч дүүс өрөөгдсөн. Бидний үйлчлэл, миний үйлчлэл, миний хүсэл зорилго, шийдвэрүүд бүгд өрөөгдсөн. Ирчүүд хэлээрээ миний эхнэр амийн зам дээр байна. Эхнэрүүд хэлээрээ миний нөхөр амийн зам дээр байна. Хамтдаа хэлцгээе. Миний зээлүүд төлөгдөж, миний бүх үр дарагдсан гэж би тунхаглаж байна. Бидний амьдралын хүсэл, төлөвлөгөө, зүрхний мань хүслүүд бүгдээрээ гүйцэлдэх болно. Энэ бүгдийг би Есүс Христ эзнийхээ хязгааргүй, хэмжээшгүй эрх мэдэлтэй нэрээр, хүчирхэг нэрээр тунхаглаж байна. Амен, амен, амен. Халелуя. Халелуя.